Улсын хурлын дарга хэмгшүүдээ. Улсын хурлын гишүүн энэ инкулт нарын гишүүдээс 2019 оны 9 дугаар сарын 26-ны өдөр улсын хурлын өргөн мэдүүлсэн хошийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг 2021 оны 4 дугаар сарын 8-ны өдөр улсын хурлын чуулган нэгдсэн хурлаанаа шийдвэрлэж төслийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хороо Монгол улсын хурлын чуулганы хуралдаан дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан 2021 оны 4 дугаар сарын 29-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслүүдийг 28-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн. Нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас төслийн зарим зүйл хэсэг заалтыг гүйцээ боловсруулах хуулийн төслийн холбогдох зүйл хэсэг заалтаа уйлдуулахар байнгын хороонд шилжүүлсний дагуу ажлын хэсгээс хуулийн зорилт нь хошоог байгуулах, хошооны гишүүнчлэл, удирдлага, зохион байгуулалт, хөрөнгө хяналт, үйл ажиллагаа дуусгар болохтой холбогдсон харилцааг зохицуулах санал гаргасан. Түүнчлэн хошоод үйл ажиллагааны чиглэлийн дагуу эвлэлд нэгдэж хошоотой холбоо байгуулж болох өгөөд хошоотын холбоонд гишүүдтэй үйлчлэдэг төрийн бус байгууллах байгууллага байх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдэд олох дэмжсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлэлээр санал хураад дэмжигдсэн 7 зарчмын дөрвөтэй саналаар байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3/2-оос доош хүн дахин санал хураах шаардлагатай гэж үзсэн тул төслийн зарим зүйл хэсэг заалтыг өөрчлөн найруулах хасах зарчмын зөрүүтэй саналаар санал хураахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалалт, бүтцэн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн төслийг бэлтгэж танилцуулах санал хургалах зарчмын зөрүүтэй саналын томьёо хэлийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ хоршооны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хоршооны тухай хууль хүчингүй болсон тооцох тухай нэмэгдсэн үтгэл албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцсэн хуулийн төслүүдийг батлах эрхийг та бүхнээс хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.